Pano? Ой, сайн мэнэ уу? Ганбатар ах мэнэ уу? Ямаа. За, өдөр мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж байна уу та? Аа, сайхан өнгөрөөд байна. За, тантай өдөр нийслэл Улаанбаатартаас удастай мэдчихв. Тэгэхээр Дэлхийн Монголчууд онлайн радиогоос холбогдсон байгаа юм аа. Тэгэхээр өнөөдөр нэгэн баяртай өдөр тохиож байгаа юм байна. Ямар өдөр юм бала? За тэгэлгүй яхав ба таны хамгаас хайртгүй дас сугарын төрсө өдр болж байгаа юм байна. Тэгэхээр энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад хайртай аавда болон ээжтэй зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. Тий, илгээсэн мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээм сонсох боломжтой байна уу? Боломжтой байна. За тэгвэл дамжуулж өгөө танда. Юу нэмэн хайртай аав ээж хоёртаа энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр миний төрсө өдөр гэлээ 2 мянч гэсэн баярын өдөр юм шүү. Өөдөө тэмүүлэн өндөөж бос зогсохын цагт өөрөөсөн дутуугаа баярлаж дэм өгсөн ээж минь ээ. Өсгийн зэн тэмүүлэн хүн болохын цагт өргөн хорвоог мэдрүүлж ухаан суулгасан аав минь халаг хорвоод хоёрын хүү болж мэдлсэндээ хүүнэ тэнд хөх жаргал тавиадаг сайхан аав ээж хоёроо хаанч явсан бахархаж ийм сайхан аав ээжтэй те үнэхээр их баяртай явдаг. Аав ээж хоёрыгоо уурлуулж хамтааж ирсэн бол хүүгээ авчлаарэ хоёртаа эрүүл энгийн хорвоогийн хамгийн сайхан мөгдөг үсэй ээж тэ аавда хязгааргүй хайртай шүү гэд дуучин 70-тай сансар хоёрын доолсон аав ээж хоёр минь хэмээх сайхан дууг хоёртаа зориулсан байгаамаа. За хамтдаа дуугаа сонсоод эргэж толбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. Отолын тэнгэр ваган бич нутгийн олс сүндэрлэнэ. Алам салууга дуудсэн оронлаа минь санагдана. Ансагано шогна сугэн цацсан үдсэй ичи бурхан мэн санагдана санч гаусэн Аз жаргал баяр баясгалан гэдэг бүгд та хоёроос өнөхтэй юм шүү. Амьдралын гоё сайхан гэгээлэг бүхэн ааваа ээжээ гэж дуудахаас ихтэй байдаг юм аа. Өнөөдөр миний төрсө өдөржилээ 2 мянч гэсэн баярын өдөр шүү. Аав ээж хоёртаа хязгааргүй хайртай шүү гэд хайртгууд аз сугараасан хайртай аав Ганбаатар ээж загар сүрэн хоёртай гэдгээс мэдчихлээг дөнгөж цаврагч дууслаа. Зэрэг толбогдё байна уу? Байна уу?
За тэгэхээр бидний яриа бичлэг болоо үлдэхэн энэ хүн өчөөтэй тоёрт маань бас хайртай хүүдэй хандаад хэлэх үг байгаа болоо. Яа хүүдэй хайртай шүү гэж. За тэгэлгүй яхав. Тоёрын амьдралд энэ хорвогийн хамгийн сайхан мөгдэйг үсэ. За тэгэлгүй яхав. Тоёрын маань амьдрал бас аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн өрөө өдрийг сайхан хөнгөөлөрэй хүүдэйгээ бас боломжтой холбогдоод баярын мэнд төргээрэй. За баярлаа. За баярлаа. Баяр та өдрийг сайхан хөнгөөлөрэй. Happy birthday to you, happy birthday to you, happy birthday.